манай хоёр орны хооронд дипломатик харилцаа тогтоогод 20 жил болж байна. Тогтоод 20 жил болж байна. Эдийн засгийн улс төр, соёл, нийгэм, шинжлэх ухаан, боловсрол гэх мэт бүх салбарт харилцаа маш идэвхтэй өргөжиж гүнзгийж явж байгаа. Тэгэхээр альваа харилцаа юм уу? Альваа нэгэн хамтын ажиллагаа хүнээр дамждаг. Хүнээр дамжиж л одоо цаашдаа хөгжиж, бэхжиж өргөждөг. Хөдөлгөгч хүч нь хүн байгаа. Тэгэхээр тухайн үед ухаан одоо 20 жилийн өмнө одоо хан энэ харилцааг тогтоогоод өгсөн тэр үеийнхэн бол нэ одоо тэр тогтоогоод өгсөн уламжлалыг дараа үеийнхэн авч явах хэрэгтэй. Тийм учраас хүүхэд ялангуяа залуучуудад зөвхөн манай Монгол Солонгос хоёрч биш ямар ч орнууд бүр төрийн тэргүүнийхээ одоо хэмжээ дээд хэмжээний уулзалтанд одоо цаашдаа хоёр орны харилцааг ирээдүйдээ авч явах залгамж үе бэлтгэх асуудал их чухалчилж яригддаг байна. Тийм учраас энэ хүүхэд залуучуудын хооронд нь ойртуулна, уулзуулна, туршлагын солилцсон ирээдүйнхээ төлөө жишээл тед бидний төлөө бид тедний төлөө ямар бодол санаатай явдггүй гэдгээ хуваалцсан. Тэгээд дундаас нь одоо хамтынхаа үзэл бодлыг гэдэг юм ойлголтыг гаргаж ирнэ. За энэ хүүхэд залуучуудын харил солилцоог ингээд бэхжүүлж хэр зэрэг бэхжүүлнэ төдий чинээ үндэс суур нөгөө ирээдүйн харилцааг авч явах эзэд юм чинь тэр эзэд одоо үндэс суурийг л урд үеийнх нь маш сайн тавьж их хэвээр очраас маш их ер нь олон улсын одоо харилцааны хүрээнд бол хамгийн их одоо чухалчлагддаг асуудал байдаг. Ирээдүгээ яах вэ? Тийм учраас харилцааны ирээдүг л авч явах бодол авч явах тэр улсуудаа эртхэн харилцан ойлголцуулж ойртуулж нэгтруулах л ёстой. Тэрмд энэ одоо арга хэмжээний гол ач холбогдол орж байна. Энэ удаагийн зохион байгуулагч арга хэмжээ нь Солонгосын соёл спорт аялал жуулчлалын яам
Монголын боловсрол сайн шилхүүхааны яамын ивэлтор Солонгосын одоо Монгол Солонгос залуучуудын соёлын одоо им кемп 2010 гэдгийг Монгол улснаа анх зохион байгуулж байгаа. Тэгээ энэ одоо кемпд бол манай Солонгосын зүгээс Монгол Солонгос Монгол Солонгосын одоо дипломат харилцаа тогтоосны 20 жилийн ойн хүрээнд Монгол Солонгосын 20 оюутан шилдэг оюутныг Солонгосын ерөнхийлөгчийн ордноос тусгай шалгуураар шалгуулж авсан. Манай Монголын бас 20 оюутныг бас бид өөрсдөө бас тусгай шалгуураар ингэж шалгуулж авсан ийм арга хэмжээ явуулж байгаа маа. Шалгуурын хувьд бол Солонгосын талаас бол шалгуурыг нэгдэж ерөнхийлөгчийн хөх ордноос нэг зохион байгуулсан байгаа. Нийт 250 оюутан залуучууд энэ одоо кемпт оролцох гэсэн ийм хүсэлтийг одоо өгсөн юм билэ. Тэгээд эдгээр бол эсээ бичүүлсэн байгаа. Тэгээд Солонгос Монголын одоо цаашдын дипломат харилцаанд та бүхний оролцоо чи Монгол улсыг одоо юу гэж ойлгодог гэсэн ийм хэд хэдэн асуултаар энэ хүмүүсийг эсээ бичүүлсэн байсан. Тэгээд энэ удаа ирсэн хүмүүсд маань нэлээд одоо сургуулиудад шилдэг, онц сурлагтай одоо үгдийн ийм онцгойгт нэрсэн байгаа юм билээ. Тэгээ манай Монголын талаас бол бид нар боловсрол соёлын фондын яамтай. Манай Солонгос дахь монголчуудыг дэмжих талаан салхи нийгэмлэг мөн Солонгос дахь манай Монголын оюутны холбоо хамтран зохион байгуулж байгаа учраас оюутан залуучуудаа бол зөвхөн ирээр авиаслаг ийм чадварлаг ийм хүмүүсийг авах гэжсэн. Тэгээд манай 20 хүмүүс нь болохоор зэрэг нэгдэж бүгднээр Солонгос улсдах Монголын оюутны холбооны шилдэг оюутнууд. Тэгээд энд одоо Universe Best Song-ийн одоо шилдэг дуучид маань бас энэ хүрэлцэрсэн байгаа. TV9-оор одоо оролцсон бас TV Miss оролцсон одоо ийм гоо сайхан оختуд маань хүрэлцэрсэн. Тэгээд дээрэс нь сонголт гэдэг киноны гол дүрүүд гэсэн ийм хүмүүсээр бид нар бол үрдүүлсэн. Тэгээд яа тэр энэ удаагийн манай арга хэмжээний онцлог нөгөө төр агуулгын юу гэхээр зэрэг ийм хөгжим бүжиг тийм ээ одоо хүүхдүүд бие биенийхээ илүү энэ сайхан байгальд тийм ээ илүү дотносох тэр тусмаа Солонгос 20 хүүхд маань Монгол улсыг илүү их энэ хүүхдүүдэд дамжуулан мэдрэх ойлгох тийм ээ цаашдаа энэ хүүхдүүд маань найз болсноро Монгол Солонгосын дипломат харилцаа болон Монгол Солонгосын бүхэл одоо харилцаан дээр энэ хүүхдүүдэд дамжигдэн одоо хөгжнөө гэсэн ийм агуулгатай. Time coming, but we here now. And we about to set the roof on fire, baby. Uh-oh, you better get yours, cause I'm getting mine. My age, you yeah. Also so hot. Maybe you should drink. Oh, you are so kind, man. Delicious. Монгол ирээд өнөхөр сайхан байна. Тэгээд би өөрөө ингээд зураг авах төртөө болохоор миний авсан зураг болгоо их сайхан гарч ин. Тэгээд цаашдаа би Монгол ирээд амьдрахыг хүсэж байна гэж. Монгол улс болохоор ингээд амар өргөн уудам талтай болохоор яг миний бол чиглэлээр яг ингээд өргөн уудам байхлыг ингээд тийм гарах төртөө болохоор тийм сайхан байна гэж. Okay, 느낀 거냐고 아님 네 맘도 내 마음처럼
Монголын оюутнуудтай уулзаад нэг хоёр хоносон ч гэсэн үнэхээр удаан үргэлжсэн юм шиг дотн санагдчих байгаа. Тэгээд Монгол оюутнууд үнэхээр найрсаг өөрсдийнхээ талаар өгчлөөтэй илэрхийлдэг чөлөөтэй тийм хүмүүс оюутнууд байх юм байна. Тэгээд энэ Монгол оюутнуудтай танилцсан үнэхээр баяртай байна. Солонгосоос ирсэн сүн ээж юм байна. Одоо 21 настай Солонгосын Каннамдын агрын 2 дахь курс анчрын хийдэд алхаж ирлээ. Тэгээд алхаж ирэхдээ жоохон хэцүү анх ингээд хэцүү байсан ч гэсэн одоо ингээд харсан чинь байгаль нь үнэхээр сайхан юм байна. Манай Солонгосын байгаль орчин Монголын байгаль орчин шиг ингээд цэцгэлэн хөгжсөн бол үнэхээр гоё байна. Сэнбэно. Сэно. Гадаад улсад өөрийнхөө 20 настай төрсөн өдрийг тэмдэглэсэн. Тэгээд би яг ийм төрсөн өдөр тэмдэглэнэ гэж огт бодоогүй, мэдээгүй ирсэн учраас надад бас гинтийн том сюрприз бол чадсан. Тэгээд анх удаа ингэж өөр орны хүмүүстэй төрсөн өдрийг хийж байгаа учраас надад маш их таалагч байна. Надад би мартагдшгүй байх, би мартахгүй байх болно. Би төрсөн өдрийг хийж гисэн Монгол Солонгос найзуудаа бүгдэнд нь баярлалаа. Танилцсанаа таатай байна. Eres para mí el candor, eres para mí una diosa. Te quiero hasta lo infinito. Yo que vivo enamorado de tus ojos, de tu boca. Зай юуны өмнө Монгол гэсэндээ бид маш их баяртай байгаа. Тэгээд бид нар бөөнөрөө ирээд миний хувьд миний төрсөн өдрийг
чи бөөнөрөө залуу шүгэн хамтдаа тэмдэглэж өгнө гэж ерөөсөө бодоод. Солонгос хүмүүстэд Монголын талаар шал өөр сэтгэлгээтэй байдаг. Тэр сэтгэлгээг нь Монголын соёлын талаар энэ хүмүүс ойлгуулахыг маш их хүсдэг байлаа. Монгол дээр энэ завшаанаар Солонгос хүмүүстэд Солонгос оюутнуудад, Монгол Солонгос ирээдүй болсон оюутнуудад Монголынхаа талаар сурчилж байгаа дэлхийн түвшинд нэг гэсэн дээр сурчилж байгаадаа маш их баяртай байна. Солонгос ер нь од нэг гардаггүй л дээ. Хүмүүс Солонгос зарим хүмүүсийн мөрөөдөл нь тэнгэр татаад авчирсан юм шиг од харах юмсан гэж ярьдаг. Хоорондоо од шүрсэн гэж маш хастай зүйл тохиолдохоор би од шүрсэн гэж ярьдаг. Тэр тиймэрхүү од гэдэг зүйл амар утга учиртай эднэрийн хувьд тийм байт юм байна. Монгол дээр эдгээр тэнгэр дүүрэн одыг хараад үнэхээр гайхалтай байна. Одыг харах парти хүртэл хийсэн бид нэр. Солонгос Монголын одоо залуучууд нэгдэж манай сургуульд соёлын одоо танхим байгуулж байгаа явдлууд цаашдаа Монгол Солонгос залуучууд тухайлбал одоо манай сургуулийн хүүхдүүд танай одоо Солонгос хүүхдүүдтэй харилцах ийм өргөн одоо боломж нэгдэж байгаа гэж бодож байна. Тэгээд манай хүүхдүүд ч гэсэн бас Солонгос хэл суралцах байх энийг одоо бас ашиглаад тэгээд энэ танхимыг бол байнгын ажиллагаатай байлгана гэдэгт бол одоо би бас итгэж байна. И준형입니다. 만나서 반갑습니다. 산에 차도 우리 사장사서 있는 어여튼 이준형 이렇게 공부해나. 제가 이 자리에 나온 것은 대한민국의 알파벳 한글을 소개해보자 이렇게 나왔습니다. 자, 오늘 타고 근데 어여튼 서울 타는 사람이 사장사님이 장한 덕분에 나갈 것이게 되나. 시오! 시오!
지호 지호 시호 시호 키어 키어 티극 티극 피흐 피흐 브라보 За өнөөдөр энэ сургуульд ирээд энэ хүүхдүүдтэй уулзсандаа маш их баяртай байна. Тэгээд яг энэ хичээл яг сурах эд насн дээр ийм гоё ангитай болоод тэгээд энэ ажилд бид нэг их хөв нэгрээ оруулсан амар маш их баярлж байна. Энэ хүүхдүүдийг яаж хичээлээ хийж байгаа бол гэж байх гэж бодож байх болно. Энэ арга хэмжээг манай Солонгос монголчуудыг дэмжих далайн салхи нийгэмлэг бүгд найрамд Солонгос улсдах Монголын оюутны холбоо маань Солонгосын засгийн газартай хамтран зохион байгуулж байгаа. Тэгээд энэ арга хэмжээ маань одоо оюутны залуучууд маань маш богдохон хугацаанд үерхэж зөвхөрсөн ч гэсэн эдгээр маань маш сайхан өндөр сэтгэлтэй байна. Тэгээд ирсэн өдрөөс ирсэн одоо энэ одоо сайхан амралтын газар үйлцэн ирээд бид нар маш шахуу програмтай байсан л да. Тэгээд хүүхдүүд манд маш их дотносож тийм ээ хоорондоо одоо Солонгос хүүхдүүд маань ч гэсэн тийм ээ автобус дотор явж байхдааж байнга Солонгос Монгол тийм ээ ийм дуулах тийм ээ одоо хоорондоо их дотносох илүү их одоо бид нар л өөртөө шиг тооцоолог байсан л да. Тэгээд одоо бас бодож ирсэн нэг бодвол манай хүүхдүүд маш өндөр сэтгэлтэй. Тэгээд их дотн найзуулж чадсан бидний хувьд л маш ашиглогдтой байлаа. А тэр дундаа бид нар тэр бас өглөө сайн үйлсийн аян гэдэг юм ихлүүлсэн гэхлээр Солонгосын одоо оюутан залуучууд бас Монголын оюутан залуучууд маань Монгол улсынхаа ялангуяа боловсролын тийм ээ одоо энэ салбарт тэр тусмаа одоо хөдөө орон нутгийн ийм одоо ахлах сургуулийг нэг ангийг бол анги тахимыг бол одоо ингэж тогтчулж өгсөн байгаа тийм ээ тэр ч утгаараа бид нар юу гэж ойлгож байгаа гэхээр зэрэг энэ одоо боловсролын байгууллага тийм ээ одоо сурагч дүүнэртаа бид нар нэг сайхан ийм одоо нөхцөлтэй ангийг тогтчулж өгснөөрөө цаашдаа энэ манай Монголын ирээдүйн маань тийм ээ илүү их боловсролтой өндөр болгосон хүчинтэй болоосоо гэсэн ийм агуулгатаар бид ийм нэг ангийг бол Солонгосын одоо соёлын одоо анги гэдгийг бол нээж өгсөн байгаа. За Солонгос Монгол оюутны соёлын кемп 2010-д оролцож байгаа шилдэг 20 оюутны маань 15-ыг нь бол Монголын ихтэй сургуулиудаас сонгож шалгаруулж авсан. 25 оюутныг Солонгосд сурж байгаа оюутнууд дундаас шилж сонгож авсан. Тэгээд Солонгос сурж байгаа оюутнууд маань бол Монголын оюутны холбооны салбар байгуулах болох Солонгос дахь Монгол оюутны холбооны сайт олонд Солонгос байдаг Монгол сайтуудаар дамжуулж бид энэ мэдээллийг авч бас шалгаруулж бүртгүүлж энэхүү кампанит оролцож байгаа. За тэгээд энэхүү кампанит оролцсондоо бас маш их баяртай. Солонгос гэдэг байдаг ч гэсэн яг ингэж зугаалж ингэж бинэгээд тэгээд илүү татан танилцаж явдаггүй учраас бас найзуудтай шинэ найзуудтай олсондоо баяртай. Монгол улсын соёлын ухааны яамны үйлдэл зохион байгуулагдж байгаа монголчуудыг дэмжих далайн салхи нийгэмлэг бүгдээд Солонгос улсын монголчууд оюутны холбооноос хамтран зохион байгуулж байгаа жоч төлөөд зориулсан эсрэг наадмын үйл ажиллагаа нээс нэг мэдгдэв. Өнөөдөр энэ цуглараад наадмын тухай Монголын үндэсний баяр болох наадмыг үзэж байгаадаа баяртай байна. Бас бидний ирэхээс өмнө бол наадмын тухай интернет боломжтой мэдээллүүдээр үндэсний наадмын одоо бидний хэлтгээр намар бид нар ургацсан баяр гэж үндэсний баяр тэмдэглэлтэй адилхан наадмын баярыг бас тэмдэглэдэг юм байна. Тэгээд тэр чухал баярын одоо 7 сарын 11-нд болоод өнгөрсөн гэсэндээ зөвхөн бид нарт зориулаад ийм сайхан эсрэг наадмыг зохиож өгч байгаа нь бас баяртай байна. Тэгээд наадмын болохоор морь уралдах, сур харвах, бүх барилдах гэсэн гурван төрөлтэй болдго юм байна. Тэгээд энийг айн бүхий зохион байгуулчихсан гэсэн. Монгол талын залуучууд Монголын Монгол хэлээр хэлж байгаа. Тэгээд наадмын үеийн сайхан дурсамжуудаа Солонгосд гэж бас хүмүүст ярьж
манай анх удаа манай Монголд зохион байгуулагдсан байгаа. Энэ жил бол манай Монгол дахь Солонгосын жил байгаа. Дараа жил бол Солонгос Монголын жил гэсэн ийм хоёр жилийн одоо үйл ажиллагаанууд олон шиг явна. Тэгээ энэ жил болохоор бид нар Солонгосын оюутнууд Монголд ирж байгаа. Дараа жил бид нар бол төлөвлөж байгаа юм хэм бол эндээс тийм ээ манай Монголын оюутан залуучуудын одоо ийм урлаг уран сайхан тийм ээ ийм эрдэм шилжилгээний гэсэн ийм залуучуудыг бас бид нар төлөвлөж байгаа зүйлүүд бий л дээ. Тэгээ тэрэн дээр бид нар Солонгос Монголын өдрлөгүүдийг зохион байгуулах тал дээр манай Монголын Монгол далайн салхи нийгэмлэг болон Монголын оюутны албаа манай тас төлөвлөж байгаа ажлууд бий. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэхийн ялданд энд хүрэлцэн ирсэн гадаадаас ирсэн зочид төлөөлөгч болон манай найз нар Солонгосоос ирсэн Солонгос оюутнуудаа та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг хүргэж байна. Монгол Солонгосын дипломат харилцаа хөгжсөний 20 жилийн ой тохиолдолд энэ кемп болон форум маань явагдаж байгаа. Энд оролцсон оюутнуудтайгаа үнэхээр 4 хоногийн дотор ах дүүс шиг хоорондоо дотносож чадсан гэж бид нар бодож байгаа. 3박 4일간의 일정 동안 저희 한국과 몽골 대학생 간에 이런 여러 가지 활동을 하면서 가족보다 더 친근한 더 정을 느끼게 되었습니다. 자, 선배님, 비트를 인도 쪽으로서 나라 네근 길을 나이스곳 발치선 그지 배열하고 주인. 몽골도 더 이르자, 마셔서 나이스곳도 더 벌써. 아, 되게 돈케일 마셔고 프로그램은 비트를 스킬 마셔고 틀리게 질문해. 자, 비트를 아래 힘진이가 헐토리 스토리. 인만 하다 만화 어이튼 자도 초딩. 아, 밀친 이 배찬 아, 컨텐츠
хоринчлаг зөвлөл ажиллана. Маш сайхан болж эхэлсэн. Маш сайхан өрнсөн. Тэгээд маш сайхан төгсөл хэсгтээ орж байна. Тэгээд ямар ч сан хоёр улсын дипломат харьцаа тогтоосон хоринчлаг зөвлөлсөн үйл ажиллагаагаар Солонгосын 22-нд мөн төдийчнээ Солонгосын 22-ны цаана Солонгосын ард түмэн монголчуудыг маш сайн таньж мэддэг болсон баха монголчуудын талаар тодорхой хэмжээний маш зөв эрг мэдээлэлтэй болсон баха гэдэгт итгэлтэй байна. Сайн байцгаана уу намайг Ижүнхён гэдэг. Би Монголд анх ирээд 3 хоног өмнө ирсэн л дээ. Тэгээд 3 анх ирээд үнэхээр сайхан байсан. Үнэхээр их гайхсан. Тэгээд Монгол үнэхээр сайхан уудам юм байна. Монголын шилдэг 22-т, Солонгосын шилдэг 22-нуудтай хамт үнэхээр цагийг сайхан өнгөрөөлөө. Тэгээд Монголд үнэхээр ганц онцлон гэвэл тэмээ байт юм. Хоёр бүхтэй тэмээг бол юу ч харж үзээгүй. Тэмээ байсан. Тэгээд бүргэд үдсэн. Ер нь 5 шимал бүгдийг нь үдсэн болохоор үнэхээр сэтгэл сайхан байна. Тэгээд шинэ орой од харагдсан байлээ. Үнэхээр бүх юм шинэлэг сонир сайхан байсан. Тэгээд Монгол улс Солонгостай дипломат харилцаа зохицуулсны 20 жилийн болж байгаа болохоор тэрүүн ч гэсэн сэтгэл их өндөр байна. Тэгээд цаашдаа найзуудтайгаа боломж олдвол дахиад ингэж яг энэ шиг ингээд зугаалахыг хүсэж байна. За баярлалаа. Тэгээд Монголынхан залуучуудаа бас хандаж хэлэхэд өөрийнхөө боловсролыг тийм ээ гадаад сурч байгаа ч гэсэн Монгол сурч байгаа хэдий ч гэсэн эх орныхоо бүтээн босголтод өөрийнхөө гар биеэр оюун ухаанаараа тийм ээ гар биеэр оролцох тэр сайхан сэтгэлийг өвөрлөн одоо ажиллаж амьдраасаа гэж хүсэж байна. Яг тэгэхээр өнөөдөр миний эх орон Монгол улс маань хөгжиж байна тийм ээ. Өнөөдөр бидний боловсрол маргаашийн Монголын ирээдүйтэй уялдаа холбоотой учраас бид нар өнөөдөр чаддаг одоо жишээлбэл бол Солонгос тийм ээ өөртөө суралцж байгаа тэр бүх улсуудаас эх орондоо одоо хувь нэвэр оруулах тэр л бүх мэдлэгийг оюун ухааныг одоо эх орондоо хөрөнгө оруулцгаа гэж хүсэж байна. Like I said, though it's breaking every rule I've ever made, my racing heart is just the same. Why make it strong to break it once again? And I'd love to say I do give everything to you, but I can never now be true. So I say, think I better leave right now before I fall any deeper. I think I better leave right now, feeling weaker and weaker. Somebody better show me how before I fall any deeper. I think I better leave right now. So please explain why you're opening up a healing wound again. I'm a little more careful, perhaps it shows. But if I lose the highs, at least I'm spared the lows. And I would tremble in your arms. What could be the harm? Feel my spirit come. So I say, I think I better leave right now before I fall any
any deeper. I think I better leave right now. Feeling weaker and weaker. Somebody better show me out before I fall any deeper. I think I better leave right now. I wouldn't know how to say how good it feels seeing you today. I see you've got your smile back, like you say you're right on track, but you may never know why. Once bitten, twice you're shy. If I'm proud, perhaps I should explain. I couldn't bear to lose you again. And I think I better leave right now.